Хоёрт одоо жил болгын төсөндөө миний одоо имээдэг зүйл бол энэ үр зээлийн асуудал. Тэгээд 3 жилийн өмнө бид нэр бол 18 19 их найдын орлого л ярддаг байсан. Өнөөдөр одоо 3 жилийн дараа 4 жилийн дараа ингээд 25 их найдын орлого 27 их найдын зардал яриад сууж байна. Орлогоо нэмэгдүүлээд зарлагаа нэмэгдүүлээд ингээд төсөвт хилж байгаа ч гэсэн яг одоо бодит утгаараа улс орны ард иргэдийн амьдралд яг наалдцтай нь юу байна вэ? Орлогоо нэмэгдүүлэхин хэрээр зардал маань тэр хэрээрээ өсөөд байгаа учраас эдийн засгийн өсөлт чинь бодит байж чадж яаг уу гэдгийг л харгаад байна. Яг уу засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний үр дүнд бас нааштай ахиц өөрчлөлтүүд харагдж байгаа нь үнэн. Цалинд итгэр тэмжээг нэмэгдүүлж байгаа одоо тэр хэтэл одоо 6 сарын дотор ахаад нэмэгдүүлэх ийм одоо төлөлд орж ирээ явж байгаа. Гэхдээ бидний тооцоолсон шиг яг энэ нэмэгдлүүд бас ард иргэдэд тэр болгон авч байгаа нэмэгдлүүд нь амьдрал ахуйд нь хүрэлцээ хангамж юу вүлээ гэж. Инфляцийн өсөлтийг гүйцэтгэж чадахгүй байгаа учраас энэ нэмэгдлүүд бас бодит болж чадахгүй байна. Тийм учраас ирэх жилийн төсөв дээр зардлыг бууруулах тал дээр төвчих тал дээр яаж анхаарсан бэ? Орлого нэмэгдхийн хэрээр зардлаа нэмэгдүүлчихвэл эн чинь ямар ч ялгаа харагдахгүй байгаа. Тийм учраас зардлыг төвчих бууруулах тал дээр за төсвийн алдагдлыг яаж нөхөх гэж байна вэ? Ирэх жил одоо хаанаас аль одоо гадаад дотоодын банк санхүүгийн байгууллагаас хэдийн хэмжээний зээл авах гээд гэрээ хэлцлүүд хийгдэж байгаа вэ? За нөгөө талаар ойрын одоо хугацаанд бас томоохон төслүүд хэрэгжиж эхлэх юм байна. Гэрээ хэлцлүүд явагдаж байна. Энэ нь одоо төсөвт иргэд яаж нөлөөлөхөр байна вэ? За өрийн хувьд бид улсын хурлаас баталж өгдөг 3-3 жилийн стратеги өөрөөр хэлбэл гэрийн даалгавраа гэсэн үг. Засгийн газар маш сайн чанд бариад явж байгаа. За энэ 3 жилийнхийг одоо бид нар маш сайн барьсны үр дүнд энэ ковидын хүнд үед за нөгөө жилийн өмнө одоо ямар хүнд байлаа эднийг бид ардаа одоо үлдээсэн амжилттай давсан. За энэ жил гэхэд одоо бид одоо цэнэсээ төрөс болж дефолт болох ийм эрсдэл өнгөрсөн оны жилийн бодитоор нүрсэн байсан. За ингээд бид оюурдны ерөнхий сайдын засгийн газрын энэ хугацаанд нийтдээ 11.9 их найдын одоо гадаа төрийг тэг одоо төлч зохицуулт хийсэн байгаа. За үүнээс 4.8 дахин санхүүжилт за бусад нь 6 одоо их найд нь бол үндсэн өр буюу хүүгийн төлбөрийг бүрэн барагдуулсан ийм хүнд жилүүдийг одоо амжилттай туулж байна. За эрэгчлийн өр абсолют дөнгөр бол 3.1 их найдаар нэмэгдэн за үүнээс 2.1 нь бол алдагдлаар 1.1 нь нийслэлийн 500 тэрбумын бонд за мөн одоо дорнтын цахилгаан станц дээр бид тодорхой хэмжээний засгийн газрын баталгаа гаргаж болцсохгүй байгаа. За ийм дүнгүүдээр одоо эрэгчлийн өрний өөрчлөлт ингэж байгаа. Ер нь бол яг эдийн засгийн өсөлт тэлэлт бол манай орны эдийн засгийн өрийн бүтцтэй үл их холбоотой байна. Бид манай эдийн засаг нь гадаад шок гадаад нөхцөл байдлаас хэдих хамааралтай болж ирсэн. Энийг бид тэр болгон удирдах чадахгүй. А дотоод асуудлаа бол бид зөвшөөрлөд байгаа. Дотоод асуудлаа зөвшөөрч чадж байгаа учраас сүүлийн жилүүдэд эдийн засаг нь тогтворч ирлээ. Төсвийн алдагдал буурч ирлээ. Ийм сайн үр дүнгууд гарч ирж байгаа. А гадаад нөхцөл бол гадаад шокийг бол бид яаж чадахгүй. Энэ ковидыг, энэ дайныг, энэ Палестины асуудлыг энийг дагсан одоо бензин шатхууны өөрчлөлтүүд орж ирэх юм бол бид энийг зохицуулж чадахгүй шүү дээ. Тийм учраас энэ бүгдийг дандаа нөөцтэй төлөвлөж байгаа гэсэн үг. Нөөцтэй. Орлого нэмэгдэн, тэрүүгээрээ бид нар алдагдлаа бууруулна. Дотоодын үнэтэйгтүүн нэмэгдэн. За тэрийг дагсан төрийн үйлчлэгээний одоо зардал нэмэгддэг. Ийм л одоо зүй зөвхөстэй явж байгаа. За төсөвт хэлж байгаа. Төсөвт хэлж байгаа хэрээр бид хамгийн дөрөнд одоо төсвийн бодлого, төсвийн дамжиж ард иргэд өрхийн
орлогыг дэмждэг хамгийн гол сувг цалин тэтгэр тэтгэмж энэ халамжил байдаг. Төсвийн орлого нэмэгдсэн бид нар хамгийн ихний боломжоор өрх амжилтны түвшинг сайжруулдаг энэ дээр бид тодгол хийсэн. 33 жилийн түүхэнд анх удаа төсвийн орлогынхаа давсан хэмжээгээр бид тодгол хийсэн баг энэ удаа. За эх жилийн төсвийн нэмэгдэл нийтдээ 4.9 их найд юм байна. 3.4 их найд нь энэ жилийн бид нар хагас жилээр хийсэн төсөв цалин тэтгэр тэтгэмжийн нэмэгдэл нь хойдн жил одоо бүтэн жилээр тооцохоор ингээд даблд зорчиж байгаа имэл зүйл байна. Тэрнээс биш төсөв хөөсрөт хэлсэн юм ч байхгүй. За дээрэс нь дандаа хуулийн өөрчлөлтөөс нөлөөтэй бас нэмэгдлүүд байгаа. Боловсруулалтын хууль, нийгмийн дадлын багц хууль байна. Нийгмийн дадлын багц хуулиар зөвхөн 480 зөвхөн энд одоо багц хуулиар 482 тэрэм дүрний нэмэгдэл орж ирж байгаа шүү дээ. Боловсруулалтын хуулиар байна. За нөгөө одоо сонгуул зориулсан төсөв нөгөө бүтээн байгуулалт юмнууд нь баахан цэцэрлэг сургууль барьлал гэж байгаа. Энэ 4.9 их найдын дөнгөж 300 тэрбум л өнгөрсөн оныхоос өссөн төсөв хөрөнгө оруулалтын төсвийн одоо хөрөнгөний зардлын нэмэгдэл байгаа. Тэгэхээр эргэжлийн энэ төсвийн өөрчлөлтүүд төсвийн одоо тэлсэн байгаа энэ байдал бол яг бод эдийн засгийн өсөлттэй уялдаатай харин ч одоо хөөсрөлт багтай ийм одоо бодит өсөлт болсон байгаа. За та цалин ярьж байгаа цалинд одоо мэдээж одоо инфляцтайгаа бид уялдуулж явах ёстой. Гэхдээ бид зэтгэрийн төрөөр явж орж болохгүй. Инфляцны одоо цалин тэтгэврийн нэмдэг, инфляцийг өргөдүүлдэг, буцаагаад дотоод одоо бодлогын хүүгээ нэмэх болдог, эдийн засгаа бөөмлдөг ийм зэтгэрийн төрөөр явж орж болохгүй. За ковид энэ дантай холбоотой бид сүүлийн 3 жил одоо 19 он хүртэл одоо салингаа 6-аас 7% 8% зарим жил нэмдэг байсан тэр жишгээр нэмж чадаагүй. Өөрөөр хэлбэл тэр талаас нь одоо инфляцийн одоо хөрөлт баг байсан гэсэн үг. За харин сая одоо ихний боломжоор бид нар нэмлээ. А гэхдээ бид инфляц яг бууж явах хэмжээнд тэр циклтэй таарч энэ нэмж байгаа. А тэрнээс биш одоо инфляци өндөр байхад 15-6% байхад одоо энэ цалин тэтгэврээ юу нэмээд буцаагаад инфляцаа өргөжчих гэсэн ийм бодлого яваагүй боломж ч байгаагүй. За тийм учраас энэ удаа бол яг цалингаа бид инфляцийг бууж явах энэ мөчлөлтөд тааруулж за тэгээд нийгмийн дадлын багц хуулийн дээр хүртэл бид бүр хуульчилчихсэн шүү дээ. Та нар одоо энэс хойш инфляцтай уялдвал жил болгон бүр нэмэн шүү гэд гуйлчилсан. Энэ хуулийн дагуу бид 10% нэмэгдлэл оруулж ирж байгаа. А гэхдээ энийг нь бас инфляцтай уялдуулж 7 сарын 1-нд нэмсэн тодтолоор 8 сарын эффект нь орж 8 сараас салингийн тэтгэврийн эффект орж ирж байгаа. Эндээс тэг хэдхэн сарын дараа 3-4 сарын дараа 1 сарын 1-нээс хүрээ нэмэх юм болвол инфляцтай уялдуулж нэмэх биш харин ч бүр инфляцтай хөөрөгдсөн юм асуудал болно. Тэм учраас инфляцийн эффектийг гаргаж ядаж 6 сарын дараанаас буюу 4 сарын 1-нээс нэмж байгаа. Ингэхээр энэ бол одоо яг инфляцтайгаа уялдуулж, мөнгөний бодлоготойгоо уялдуулж, за мөнгөний бодлогоос тавьж байгаа бас энэ одоо яг энэ шаардлага одоо яг хилсэж байгаа үед гişүүдийн ярьж байгаа хилж байгаа зүйлүүдийг бас та бүхэн бүгдээрээ сонсож байгаа. Энэ бүх зүйлтэй бол уялдуулж ингэж орж ирж байгаа. За тэгвэл эдийн засгийн өсөлт дотор төрөн эцэн сүүгчлийн яамныхан хэллээ. Тээврийн салбарын нөлөө өсөлт байгаа юм. Тээврийн салбарын өсөлтөд дагаад маш олон аж ахуйн нэгжүүдийн энэ дээр ашиг орлого нэмэгдэж байгаа. Энэ дээр дамжаад цалин хөлс худалдаа авалтаар одоо маш их одоо ийм эдийн засгийн өсөлтийн яг өрхийн хэмжээнд хүн амын одоо орлогын түвшинд очиж байгаа ийм одоо суугууд бас сайн тэлж өгж байгаа. Энэ хойтон хийгдэх одоо таны асууж байгаа тэр томоохон хэрэг гэрээ хилцээрүүд улсын хурлаар батлагдсан дамжилттай хийгдэх юм бол яг энийгээ дагаад хамгийн түрүүнд одоо тээврээр дамжаад